Лог. Өндөр технологид нь суралцах. За энэ улсын зах зээлийн эмсгийн онцлог үр ашгаас хүртэх суралцах. За арчил хүний эрх хөгжлөө дээдлсэн энэ нийгмийн тохиолцооноос нь нэвтрүүлэх. Энэ явдал бол эргээд одоо зөвхөн одоо манай солонгос Монголын харилцааны асуудал биш, Монгол улсын нийгмийн хөгжил хүчил технологи эдийн засгийн хөгжил тийм ээ олон улсын хамтаа ажиллагаа зөвхөн одоо Орос эдийн зах зээлээр хязгаарлагдахгүй дэлхийн одоо зах зээлд гарч ажиллах холбоотой энэ чухал асуудал байдгийг тийм учраас бид нар энэ солонгос улсад ажиллаж амьдарч байгаа манай иргэд ирэх ашиг манай төр засгийн анхаарлын төвд байдаг тэр дотор байгаа оюутнуудын асуудал бол чи сайд яам болоо сэтрийн анхаарлын төвд байдаг гэж бид ярьж байгаа юм. Энэ бол өөр аль ч улс улстай харьцуулахгүй их чухал ачаал байдалтай. Гүн гүнзгий утга агуулгатай энэ бидний энд байгаагийн одоо утга учир бол ийм ээ гэдгийг бол таа бүхэн дахин хэлмээр байна. Тэгэхээр манай иргэд солонгос улсад гадаадын нийт иргэдийнхээ тоогоор бол ихний 10-т багтж байгаа. Нийт 24 мянган иргэн солонгос улсад байна. Оюутныхаа тоогоор одоо 2-дугаард байна. Бидний дараа орж ирж байгаа манай оюутнууд бол ингээд манай иргэдийн солонгос улсад юуны өмнө одоо их ашиг нь одоо хохирсон өндөгсөн ийм нөхцөл бич сайд яам бид нар ямар арга хэмжээ авах ёстой гэдгийг за эргээд энэ иргэдийн маань өөр бүлээ өөр хариуцлага юу байдгийг эдгээр зөвхөн энэ зүйлийг хэлье. За хамгийн гол нь манай иргэдийн хувьд солонгос улсад ажиллаж амьдарч байгаа иргэдийн хувьд элчин сайдын яамд ирдэг одоо гол асуудлууд асуудал за хөдөлмөрийн маргаан байна. За янз бүрийн байдлаар одоо эд хөрөнгийн болон бизнесийн янз бүрийн маргаанаар хойд эрх ашиг нь хохирсон иргэд байна. За сүүлийн жилүүдэд ялангуяа эрүүл мэндийн чиглэлээр ирээд солонгос төвчлүүлэхээр ирээд дэлгэр урьдчилан хөгжлөхөөр ирээд за энэ дээр төлбөр тооцоотой холбоотой буруу ойлголцоотой холбоотой хойд эрх ашиг нь хохирч байгаа ийм асуудлууд их нэгдэж байгаа. За солонгос улсын хуулийг оршин суухтай холбоотой хуулийг солонгос улсын зорчигтой холбоотой хуулийн зөрчөөд асуудалд орж байгаа юм гээд их байна. Тэгэхээр энэ бүгдийг бид нэр базаад харахад манай иргэдийн хувьд ер нь одоо солонгос улсад байгаа нийт гадаадын иргэдийн тоо өөрсдийнхөө нийт байгаа тоотой харьцуулахад гэмт хэргийн тоо бол ялангуяа танхаа гэмт хэргээр монголчууд бол нэгдүгээрт яваа. Тэгэхээр за ял эдл шийдэгдэж байгаа иргэн бол 20 гаруй иргэн байна. Тэгэхээр нийт солонгос улсад зорчсон одоо монгол иргэдийн 30% нь одоо харлаад хууль бусаар солонгос улсад одоо үлдсэн байгаа гэдгийг юм. Ийм одоо санаа зовоосон өөрөө илүү л одоо бусад улсуудын гадаадын иргэн ба гадаад иргэдийн донд бас сайнараа төдийгүй одоо саараараа эхний байлт явж байгаа. Ийм дүр зураг гардаг. Тэгэхээр ингээд эргээд бол чи сайн яамны хувьд за эдгийнхаа одоо ашиг хөөцөлдөж хууль амжилттай байгуулалтын хандхад урдаас өрдөөсөө одоо ярьдаг юм. Хууль бус эргэдэйн тоо бол солонгос бол Монгол иргэд бол эхний гуравт орж байна. Хамгийн их нь одоо Тайландын иргэд байна. Эдгийн иргэд байна. За ингээд Монгол улсын иргэд бол одоо сэнтийнхээ тавар бол хамгийн их байна. Тэгэхээр бол Узбекээс одоо чад бүрийн иргэн байлаа гэхэд бол хууль бус иргэдийнхээ тоо манайхаас бол хамаагүй бага байх жишээ дээ. Ийм байдлаар иргэдийнхээ эрх ашиг хамгаалах дээр улсын хууль амжилттай байгуулалтаас удаас одоо тавьдаг ямыг таглалдаг ийм зүйлүүд их байна. Танай засгийн газар энэ байдлыг засахын тулд юу хийж байгаа вэ? Иргэд чинь одоо хууль бусаар солонгос улсад үлдээд байна. Би зааж орж ирэх гарахгүй байна. Танай иргэд одоо энд байгаа гадаадын иргэдийн дунд
гинт эргийнхэн тоогоор бол ялангуяа танхаан гинт эргээр бол нэгдүгээр байгаа. Энэ талаар элчин сайд яамцсан гэж ямар харах хэмжээ авч байна. Ийм зүйлүүдийг хилээд энэ хилээд идэг. Тэгэхээр энд бас бид нар өнөөдөр цугласан завшаарыг ашиглаад элчин сайдын хувьд хэлэхэд иргэдийн эрх ашигын хамгаалах асуудал бол манай иргэдийн өөрсдийнх нь ухамсар, сахилга бат, тухайн улсын хуулийг өртөгтэй салшгүй холбоотой асуудал болчихжээ өнөөдөр. Тэр учраас манай иргэдийн хувьд солонгос улсын хуулийг өдгөөс бол хангалттайсаа мэдэхгүйтэй холбоотой. Иргэдийнхэн дунд хуулийн мэдлэгийг дээшлүүлэх солонгос улсад улсын хууль орж байгаа өөрчлөлтүүдийг мэдээлэх сурталчлагын ажлууд нь бас элчин сайдын яамны зүгээс бас хангалтгүй хийж байгаа ажлын нэг юм болов уу гэж боддог. Ер нь нийт монголчуудаа солонгос улсад байгаа монголчуудаа хүрч цог арга зам их муутай юм байна гэсэн үг хүрч байгаа. Тэгэхээр элчин сайдын яам Монгол иргэдийн хоёрын залуучуудын эмгтээчүүдийн бүхэл одоо үйлсгэл санаачлалын байгууллагууд хүч ажиллах энэ бүх боломжуудыг ашиглаад Монгол иргэдийн ашиг хамгаалалттай холбоотой ямар ажлыг хийж байгаа. Эргээд одоо шинжлэх ёстой, төлөө шинжлэх ёстой ямар асуудлууд байгаа гэдэг хэлж ярьж яа гэдэг нь дотроо хэлцэж байгаамаа. За иргэдийн зорчигтой холбоотой элчин сайдын яам бол хэдийн том харах хэмжээ авч байгаа. За юуны өмнө бол за оюутнууд та бүхэн ч гэсэн сурхаар ирэхдээ та бүхний үүд байж нөхөд ээж авах дүүнер ч гэсэн сургуульд зорчигтой холбоотой визийн хөнгөлөх асуулаа сургуулийн засгийн газартай эрчимтэй хэрэг хэлцээ хийж байгаа. За барьцааны мөнгө авдаг асуудлыг боловлаач. Виз олгодог хугацаа одоо 14 хоног байгаа гэж 7 хоног болгож өгөөч явах та. За Монгол иргэн солонгос улсад 4 удаа виз аваа зорчиход дараа нь зорчсны дараагаар бол визгүй болж байгааг болов 2 удаа виз аваа зорчсны дараа эсвэл одоо 3 удаа ядхтаа 3 удаа виз аваа зорчсны дараагаас эхлээд визгүй болгож өгөөч гэх юм. Ийм тодорхой асуудлуудыг тавиад зарим асуудлыг бол нааштайгаа нэг талаасаа шийдэж байгаа. Тухайлх юм бол Улаанбаатарт Солонгос элчин сайдын яам 8 сарын 1-ээс эхлээд 2 консул ажиллахаар болж байна. Шинээр нэг консул очиж шинээр төлөвлөж очиж байгаа байна. Консулийнхаа доор техник ажилтнууд Солонгос өгөөс очиж байгаа байна. Ингээд 8 сарын 1-ээс эхлээд одоо Монгол иргэдийн виз олгож байгаа хугацаанд ажлын 5 хоног болно. Өөрөөр хэлбэл 7 хоногийн дотор одоо виз гардаг болно гэх жишээ тийм. За Монгол иргэдийн виз авахдаа гаргаж бүрдүүлж өгдөг бичиг баримт нь 12 шиг 12 зүйл бичиг баримт гаргаж өгдөг юм байна. Энийг одоо бид багсгаж өгөөч. Сэвэлд Монгол иргэд солонгос иргэд Монгол улсын визийг авахд ерөөсөө 3 хүн баримтыг бид нар шаарддаг. Баримтч гэдэг одоо нэгдүгээр нь паспорт, одоо визийн анкет, визийн одоо үйлчлэлийн хураамж төлсөн хувьс, бүхий хувьс. Ерөөсөө 3 баримт Монгол иргэдэд Монгол солонгос иргэд Монголын визийг олгож байгаа солонгос иргэд солонгосын тал Монгол иргэдээс виз олгохдоо шаарддаг бичиг баримтыг одоо 12 бичиг баримт байгаа гэж одоо 17-8 болгоо цөөлж өгөөч гэдэг ийм үсэлтийг тавьж байгаа. Тэгээ энэ талаар бол энэ 8 сарын 1-ээс эхлээд бол нэлээд ахиц гарна гэсэн солонгосын тал хэлж байгаа. За барьцааны мөнгийг бол боловч чадахгүй байна гэж байна. Үнэхээр одоо сүүлийн жилүүдэд Монгол иргэд солонгос зорчоод харилж байгаа өгдөж байгаа тоо бол энэ буурч байгаа. 2011 онд манай зорчсон нийт иргэдээс одоо 4.5% харилдаг байсан байна. 12 онд 2.5 болж багассан байна. 13 онд одоо 1.7% болж бас багассан байна. Өөрөөр хэлэх юм бол тухайн жил виз авч орж ирсэн иргэдээс харилж байгаа тоо бол хамгийн сүүлд 2014-13 оны байдлаар 1.7% болж багассан байна. Өөрөөр хэлбэл одоо энэ тоо бол 0.5 болох юм бол бараг хоёр улс харилцан виз үз орчих боломжийг олж өгдөг гэж бас дөрөвтэй байна. Тайланд гэдэг юм Америкийн нэгэн улс, Европын албаны орнуудад
тохиолдсон байгаа шүү дээ. Тэгэхээр бид нэр одоо үнэхээр одоо энэ тоог өөрөөр хэлбэл одоо виз аваад орж иж байгаа нийт монгол иргэдийн байна. Иргэдийн дундаас одоо харалж үлддэг энэ 1.7%, өөрөөр хэлбэл 13 хоног орж ирсэн нийт монголчуудаас 1.7% харалж үлдсэнийг 14 хоног бол энийг өшөө 1 хувь болгох. 15 хоног болвол одоо 1 хувиас доош нь байчих. Ингээд одоо 15 хоног чинь бид нар ирэх жил Монгол Солонгосын харилцаанд 25 жилийн хойд тэмдэглэж байгаа. Тэгэхээр энэ 25 жилийнхаа хойд одоо бид нар хоёр талаасаа ард түмэн иргэд хичээе. Ингээд энэ харилцаж байгаа тоог бол ямар ч үс 1 хувиас доош буулгая. Ингээд явандаа бол одоо 0.5 хувь тавьчих юм бол 2-3 харилцсан визгүй зорчих хэмжээд очноо гэж хоёр талаа Солонгосын засгийн газартаа ярьжээ.